Улан түмэн нутгийн буян нутгийн энэ өрөө өрөө өгөөж л гэж бодож байна. Ёстой хоолой зангируулна ярихаас өөр арга байхгүй. Би одоо малыг өмсөндөө 50 жил болж байна оо одоо 60 гэттэй хүн айнд. Тий. Тэгээд одоо энэ нутгийн нэг сайхан одоо энэ миний энэ амжилт чинь одоо нэгд хань нөхөд хоёр тэгтэр одоо энэ үр хүүхэд тэгээд энэ иргэн тойрон энэ нутгийн ах дүүнэр зун уулны буянд өнөөдөр мал сөргмөнөөс юун жилийн босгон дараа ингэж амжилт гаргана гэдэг бас надад бол хов тохиолдол гэж бодож байна. За тэгээд одоо энэ ёстой нэг идэж барагдгүй лингийн цагаан мөнгө тоолж барагдгүй цалингийн цагаан мөнгө гэдэг Шагдар Сүрэнбаатартай нэгдүгээрээд энэ одоо энэ сайхан нутг төр нутгийн ард түмнээс сайхан сэтгэлийн сайхан өгөөчтэй сайхан сэтгэл хангалдартай энэ сайхан шагналыг өнөөдөр авсандаа төвлийн их баяртай байна. Зун уулны буян шүү. Өнөөдөр үр хүүхдийн буян. Энэ чинь ганцхан миний хөлбөр биш гэж бодож байна их чинь. Нэмж хийжсэн. Тэгээд тэрний дараа багийн юу нэрүү хийжсэн. Дахиад битүүр хоёулаа нийлээд бас тэр агентийн ажил бас хийжсэн амжин. Тэгээ би энэ тамиан гэдэг малд ёстой хайрт, төвлийн хайрт. Тэгээд энэ малдаа нь бол одоо өнөөдөр баярлж явдаг.